компани энэ жил 1.80 тэрбум төгрөгийн ноогдлош хуваарлан үүний 109 тэрбум 700 сая төгрөгийн иргэдэд очих юм. Сүүлийн үед цахим орчин тус компани зарим ажилтнтай холбоотой мэдээлэл гарч байгаатай холбогдуулан хариу тайлбар өглөө. Ковид-19 салдвартай холбоотойгоор улс орн даяар өндөржүүлсэн бэлэн байдал шилжиж, зарим бизнес хязгаарлагдсан болсон. Эрдэнэс таван толгой компани уурхай тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа гээ. Цар тахлаас шалтгаалж нүүрс тээвэрлэлт түр зогсоод байсан. Харин өнгөрсөн 15-ны өдрөөс нүүрс тээвэрлэлт эхэлснээс хойш 22.6 мянган тонн нүүрс экспортлжээ. Компани тендер болон удирдлагууд нь шалгагдаж эхэллээ гэсэн мэдээлэл гарч олсон. Үүнд одоогоор хуулийн байгууллагад шалгагдаж байгаа нэг ч хүн байхгүй гээ. Сангийн яам төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар, үндэсний аудитын газар, шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар гээд бүхэл одоо энэ тендерт хяналт тавьдаг энэ газруудтай болвол эрдэнэс таван толгой компани хамтран ажилладаг. За энэ газруудын хяналт шалгалтын дараа үйл ажиллагаагаа явуулдаг. Худалдаа авалтын үйл ажиллагаа бол ил тод хуулийн дагуу явагддаг гэдгийг мэдэгдмээр байна. За манай компаний тендерийн үйл ажиллагаа бол бүгд хуулийн дагуу явагддаг гэдгийг би сайн хэлсэн. Хэрвээ яг ийм бичиг оронд дутуу компанийг шалгаруулдаг юм уу, ямар нэгэн байдлаар тендерийн тооцож үнэлэх юм бол энэ үнэлгээний хороонд орсон ажилтнууд өөрсдөө буруудах учраас хичнээн одоо тухайн компани сайн байлаач, за магадгүй тухайн ажлыг одоо хамгийн сайн хийх боломжтой компани гэдгийг мэдж байлаач гэсэн бичиг оронд нь дутуу бол энийг бол шалгаруулах ямар ч арга байдгүй юм аа. Энийг тендерийн үнэлгээний хороонд орж ажилтдаг ажилч үзсэн бүх хүмүүс мэднэ. Онгорсноос хойш 3-р сарын 29-ний хүртэл 2.2 сая гаруй тонн нүүрс олборлжээ. Үүнээс 2.1 сая тонн нүүрс ажиж 800 орчим мянган тонн нүүрс экспортлоод байна. Өмнө нь Дунд Говь аймгийн иргэдийн төлөөлөл засаг дарга нар зам тээврийн хөгжлийн сайд